Манай өнөөдөр шинэ жилийн цэнгүүний урлагийн баригдынх нь Солонгос улсад ирсэн байна. За одоогөр бол яг нэвтрүүлэгт сайн урж зочлолт дууцаа. За ингээд та бүдгийг сайтайгаа мэдчилгээ дэмжүүлж ярилцлага өгүүлье. Сайн байна уу сайн. Өнөөдөр та манай нэвтрүүлэгт хүрэлцэн бидний урлагийг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Сайн байна уу. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Таны сайн гэдэг нэрээс илүү би таны Gangnam style-аар манай Монголын үзэгчдэд таныг сайн таньдаг болсон. За сайн гэдэг нэрийн учрыг та бидэнд тайлбарж өгнө үү? За намайг Jason Park гэдэг. А тайзна би PSY нэрээр уран бүтээлээ төрүүлдэг. За одоо яг та бид хоёрыг нэвтрүүлэхэд байгааг манай дулааны хянах хэмжүүр автоматик цэгийн хамт олон баярын ширээнээс хараа сууж байгаа. За та манай хамт олонд үг хэлнэ үү? Тийм ээ, би Монгол Улсын Дулааны Цахилгаан станц дөрөв төрийн өмч хувьцаат компани дулааны хянах хэмжээ автоматик цэгийн хамт олон сайн таньна. 2012 онд тус хамт олон ажлын өндөр бүтээл гаргаж хамт олон хөшөөслөн ажилласныг сонсоход миний бие их баяртай. Ер нь би та бүхэн дээр яг одоо очиж айдууга өргөж баяр дээр чинь баяр нэмээ гэж бодлоо. Тийм ээ, наачи их гой санаа юм. Сайн ирнэ гин. Гамалтай хүлээж авъя бүгдөө сайн. За. Oppan Gangnam Style. Gangnam Style. Oppan Gangnam Style. Gangnam Style. Op, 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 op. Oppan Gangnam Style. Gangnam Style. Op, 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 op. Oppan Gangnam Style. Hey, sexy lady. Op, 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 op. Oppan Gangnam Style. Oppan Gangnam Style. Hey, sexy lady. Op, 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 op. Oppan Gangnam Style. Hey, sexy lady.
오빤 강남 스타일. 강남 스타일.